Бурхны номонд сүсэглэн шамдаж, ард олны оюун санаа, ёс суртахууны хүмүүжилд үнэтэй хувь нэмэр оруулж буй лам хуврагуу та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Сумын засаг даргын зүгээс нутгаасаа төрөн гарсан лам хуврагуудтайгаа уулзаж, санал бодлоо хуваалцах, цаашдын хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилгоор уулзалт зохион байгуулах гэж байна. Сүсэгтэн олон түмний итгэл бишрлийг даган шашныг түгээн дэлгэрүүлэхийн зэрэгцээ эртний өв соёл уламжлал, хий тэмээх ариун дагшин газар, эд өлгийн зүйлсийг хадгалж, хамгаалж, хойч үедээ өвлүүлэх эх үүсэд үнэтэй хувь нэмэр оруулж буйг бид өндрөөр үнэлж бугаан энэхүү урилгаар дамжуулан илэрхийлэхийг хүсэж байна. Иймд та бүхнийг манай урилгыг хүлээн авч уг уулзалтанд хүрэлцэн ирэхийг урьж байна. Хүндэтгэсэн Уул-Баян сумын засаг дарга Цогтбаатар. Уулзалтын арга хэмжээ Уул-Баян сумын Жаргалант баг ёслол хүндэтгэлийн өргөөнд 2025 оны 7 сарын 6-нд 13 цагт.